За баярлалаа. Тэгэхээр зочны ярилцлага маань дараагийн зочноор үргэлжилж байгаамаа. Тэгэхээр social media бизнес компани захирал Саруул Баяр хүрэлцэн ирсэн байна манай студид. Тэгэхээр бид нар сая бол Mogul Cloud компани захиралтай бол ярилцсан. Тэгэхээр ер нь мэдээллийг яаж одоо хянах юм тий, мэдээллийг өөрийг нь одоо яаж үнцийг нь оруулах юм. Дээрэс нь өнөөдөр яг энэ хамаагүй замраагүй байгаа мэдээлэл ийм байх ёстой. Энийг ерөөсөө үн цэнтэй болохын тулд одоо дараа дараагийн одоо залуу үеүүдэд хамгийн одоо хэрэгцээтэй үнэн бодтой мэдээлэл хангахын тулд яг юу хийх ёстой бэ гэдэг талаар бид бол ярилцлаа. Одоо бол ерөнхийдөө social media бизнес буюу одоо энэ интернетийн энэ хөгжлийг дагуулад нэг жижигхэн хэсэг болсон нэг ийм бизнесийн урсгал орж ирээд байна. Монгол улсаас бусад одоо улс орн бол энийг бол нэлээд одоо ашиглаж байгаа гэж ярьж байгаамаа. Тэгэхээр өдрийн мэнд төргийг саруулъя яриа. За та түрүүний ярилцлагад бас анхаарлаа хандуулсан. Тэгэхээр битэрийн ярилцлага сэдв бол шал өөр болоод ороод ирлээ тий. Та тэгэхээр түрүү ярьж байсан. Social media бизнес гэдэг бол өнөөдөр одоо хамгийн их зардлыг бууруулдаг, хамгийн хүртээмжтэй, хамгийн хурдтай хүрдэг ийм бизнес юм а гэж. Тэгэхээр та энэ бизнесийн талаар яриач. Өнөөдөр бол манай Монголд энэ бизнес байна уу? Хөгжиж гэнэ үү? Энийг ярихаас өмнө яг social media юу вэ гэдгээс эхлэе. Social media гэдэг нь болохоор ерөөхдөө харилцааны одоо та бүдний харилцдаг Facebook, Twitter одоо бүр өмнөх яах вэ тийм бүх юмнууд нь одоо хооронд харилцдаг бүх нөхийг л одоо social media гэж яриад байгаа. Энийг ашиглаад бизнест ямар үр дүнд хүрч болох вэ гэдэг дээр маркет руу санаа оноо гурилдуулаад кампань гаргаад ингээ явахыг нь одоо ерөөхдөө маркетинг үйл ажиллагаа гэж яриад байгаа. Тэгээ нийлүүлээ social media social media-гаар маркетинг үйл ажиллагаа social media маркетинг гэж. Энийг яагаад одоо гадаад одоо чинь барууны орнууд чинь Америк одоо хамгийн хүчтэй ашиглаад байна гэхээр энэ ерөөхдөө маш зардал багтай бизнес. Одоо бусад одоо телевиз тий сонин сэтгүүл одоо юу гэдэг рекламын самбраал. Энэ яагаад гэвэл social media дурын хүн аккаунт үүсгэж болно, дурын хүн юм бичиж болно. Энэ талаараа хамаагүй зардал багтай. Гэхдээ энэ болохоор үнэгүй гэсэн үг мэдээж биш тий. Зардал багтай. Тэгээ мөн хамгийн хүртээмжтэй болоод байгаа. Одоо хүмүүс телевиз үзэж байхдаа ч юм уу эсвэл сонин уншиж байхдаа Facebook-оор хоорондоо харилцдаг. Тэгээ Facebook-оор харилцах энэ одоо яг тэр талбарт нь сурталчилгааны үйл ажиллагаа явуулах, маркетинг явуулах энэ үйл ажиллагааг яриад байгаа. Тэгэхээр зүгээр ингээ ажиллаж байхад бол хоёрдугаар сувг гэж одоо хамгийн сүүлд гарчсан телевизийн сувг байна л да. Яг хоо хийж байгаа мэдээлэл нэлээд сонирхолтой байдаг, ярилцлагууд, зочнууд нь сонирхолтой байдаг. Гэхдээ энэ биш юм аа. Энэ бол зүгээр нэг оролцогч очиж юм уу тий хийж байгаа нэвтрүүлгээсээ биш юм. Бас эргүүлээд тэр нэвтрүүлгийг үзэх тэр сэтэл санааг өгөх тэр агуулгатай мэдээллүүдийг бол маш хурдтай явуулаад ах шиг би зүгээр ажигладаг. Тэгээд энийг ингээ явуулахын тулд бол тухайн одоо бизнес эрхлэгч өөрөө яаж ашиглах вэ гэдэг дээр л байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ бол их энгийн бизнес үү? Ерөнхийдөө бол энгийн. Тэгтээ бас нарийн мэргэжлийн хүн шаарддаг. Энийг болохоор тухайн нэг IT-ийн хүн хийчих гэдэг одоо компаниуд жишээ нь social media-г хариуцсан хүмүүс их ерөнхийд нь олон нийтэд харилцах албаны нэг сэтгүүлчин тий. Эсвэл бол нэг IT-ийн албаных нь одоо нэг менежер нь хариуцаа зүгээр нэг Facebook дээр нь юм бичдэг, Twitter-ийг нөхөлдөг, юм ирүүл хариулдаг. Ийм маягаар ажиллаад энэ үг social media маркетинг гэж хэлэхгүй. Энэ бол зүгээр хаягаа хөтлөх тухай яриад байгаа. Social media маркетинг гэдэг нь яг олон улсын шин дээр яаж авч хэлцдэг вэ гэхээр бүр эхнээсээ өмнө олон юм судалдаг. Эхлээд өрсөлдөгчдөө судална. Тэгээ ямар үйл ажиллагаа ямар сувгаар явуулах вэ? Одоо social media зөндөө сувг байна тий. Facebook, Twitter. Ерөнхийдөө дуучид бол YouTube-ийг түлхүү ашигладаг байхад одоо бизнес гэх юм бол Facebook-ийг, сэтгүүлчид Twitter-ийг түлхүү ашигладаг. Заавал social media маркетинг гэхээр бас Twitter-ийг, Facebook-ийг бас ойлгож болохгүй. Өөр зөндөө дэлхийд дээр 1200 гаруй юм social сувг байна гэж яриад. Энээс яг ашигтайг ажиллана. Гэхдээ монголчуудын хувьд бол хамгийн өргөн хэрэглэгчтэй Facebook-ыг ашиглах тухай яриад байгаа. Хоёрдугаар сувгийн хувьд гэвэл за яг тэрийг маркетинг шиг бодлоо хэлэхгүй байх л та. Яг орсон нэвтрүүлэг болгоно YouTube тавиад одоо тэрүүгээр үзэгчдэд татгал зүгээр нэг тийм арга гэж хэлдэг. Маркетинг, social media маркетинг бол арай жоохон өөр хэмжээтэй. Тэгэхээр маркетинг гэж яг юу юм бэ? Social media маркетинг гэж. Ерөнхийдөө social media маркетинг гэдэг чинь яг харилцаан дээрээс сайн үр дүн гаргах арга байхгүй. Тэрнээс шууд энэ манай нэвтрүүлэг хамгийн сайн гэх чинь энэ бол яг сурталчилгаа, энэ бол social media хэрэглэгчдийн хувьд тэгэж айгу сөрөг тэмдэгтгэл тий сэтгэл төрүүлдэг. Тэгэхээр ерөнхийдөө манай энэ үйлчлэг нэг ийм юм давуу талтай одоо ийм бизнес одоо манай бүтээгдэхүүн тий ийм давуу талтай энийг одоо хэрэг олон хүмүүст хүрэх одоо сувг сольж байгаа хүмүүс Facebook-д оролдоо твитэд нүдэнд нь үзүүлээд таниулаад тэр төлөө мэдээлэл түүний толгойд нь хүргэж ивэл тэр ерөнхийдөө маркетинг PR болж байна гэж үзэж байна. Тэгэхээр маркетинг гэдэг маань одоо өнөөдөр яг зүв баха. Чиний хэлж байгаа яг зүв баха. Өнөөдөр ингээл телевиз үздэг ч гэсэн хоорондоо ингээл өрсөлдөөл явж байхад бол хуучны нэг тийм арга барил бол өнгөрчөөд байна л да. Тэгэл одоо ингээл зах зээл дээр үнцэнтэй явж байгаа аж ахуйн нэгжийн маркетингуудтай ингээл уулзаал яхад судалгаа хардаг. Ерөөсөө судалгаа хийдэг. Та нар хаана явж байгаа тий? Танаа оргил цаг хийцээ. Одоо телевиз дээр л жишээ авч шít. Яг энэ шиг одоо төрөний ярьдаг нөгөө эхлээ заавал харилцагчаа зах зээлээ судлах хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ сошиал медиаг хийхин тулд маркетинг судалгаа заавал байх хэрэгтэй гэж байна. Тэгэхээр ер нь танай компани яг юу хийд юм бэ? Та нар одоо яг энэ дээрээ тулгуурлаад те ямар үйлчилгээ үзүүлдэг? Манай компани болохоор сая 2 сард шинээр байгуулагдсан. Би сая өмнө Datacom гэдэг компанид бас яг энэ чиглэлээр албан захирал хийж байгаа. Тэгээ гараа тустай компани байна. Яг энэ яг юу хийдэг вэ гэхээр ерөнхийдөө хэрэглэгчд бид нар төлөө санал тавьдаг. Манайхан сошиал медиа маркетинг үйлчилгээ авъя. Одоо манайх Facebook-ээр одоо ингэж ингэж үйлчүүлье. Манайх одоо ийм барилгын компани эсвэл ийм телевизтэй эсвэл би энэ улс төрч байгаамаа. Би олон хүмүүс танигдмаар байна гэх тийм. Ингэхээр за тэгээ тэгвэл та одоо тодорхой юм хүсэж байгаа үр дүнгээ бидэрт хэлчихээ. Та одоо чинь ямар үр дүн хүсэж байна гэвэл манайхны одоо нөгөө нэг мэдлэг жоохон дутмаг нь ажиглагдаг. Би одоо Facebook пэйж одоо нэг 50 мянган лайктай болгочмоор байна гэтгэл юм ярьдаг байхгүй. Тэрнээс биш миний нэр хүндийг яг энэ өөрсгөө судалгаан дээр яг юм гаргаж ирээд тэгээ миний энэ гаргасан юм контент ингээд энэ сөрөг юм ингэж эрэг болох тухай хэрэг ярихгүй. Олон хүмүүс түргээд олон мэдээлэл цацаад олон хүн өөрийг нь мэддэг болж ивэл болоод энэ нэг талаар эрсдэл байхгүй. Олон хүн мэддэг болцсон олон эрсдэл дагуул. Тэгэхээр энийг бол яг тоон жишгээр биш тоон бус үр дүнгээр бид нар бас ярьдаг. Тэгэхээр эхлээд байгууллага бид нар саналаа тавина. Бид нар ийм үр дүн тэгэхээр бид нар тэрийг судлаад сошиал медиа дотор нь судлаад ийм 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 юм байна. Багтаа ярилцаа тэгээ эсрэг бид нар эргүүлээд санал тавьдаг. Тэр нь болохоор яг тоон үр дүнгээр танд одоо ийм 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 одоо тоон үр дүн төрнө. А тоон бус үр дүн таны одоо ийм нэр хүндийг одоо энэ таны бүтээгдэхүүний нэр хүндийг ингэж ингэж өсгөнө. Энийг одоо судалгаан дээр бид харуулна гэд амлалт яриад гэрээнд давсалт оруулаад гэрээ хийгээд ерөнхийдөө ажил эхэлдэг. Тэгээд тэр үр дүнтэй хүрээгүй бол одоо төлбөр мөнгө автгүй тий. Тэр жишгээр одоо яг үйлч та явагдаж байна. Тэгэхээр одоо маркетинг хийж байгаа тэр яг маркетингийн багийг ахалж байгаа тэр маркетинг дотор ажиллаж байгаа хүмүүс нэлээд мэргэжлийн болох шаардлагатай болж байна уу? Боловсон хүчин бас нэлээд нарийн мэргэжлийн боловсон хүчнүүд нэлээд хэрэгтэй болох нь тийм үү? Тийм. Ерөнхийдөө Монголд бол яг сошиал медиа маркетер гэдэг тийм мэргэжилтэй хүн бол байхгүй л хальтаа. Ерөнхийдөө төгсөж байгаа сургууль байхгүй юм чинь. Гадаадд төгссөн хүмүүс бас байхыг үсэг. Тэгэхээр тэр нь болохоор тэгээд бас эн чинь бас жоохон универсал хүн шаарддаг. Сэтгүүл зүй мэдлэгтэй, дизайны мэдлэгтэй, хэрвээ нэг хүн хийнэ гэвэл маркетингийн мэдлэгтэй, тэгээ жоохон мэдрэмжтэй тийм хүн л одоо хийнэ вөхөөс зөвөр нэг хүн дизайнер хүн авчиад эн чинь суулж бас жоохон нэгтгэл юм болчихдог. Тийм учраас яагаад би энэ компани байгуулсан гэхээр ерөнхийдөө сэтгүүлчтэй, дизайнертай, маркетингийн хүнтэй, тэгээд ийм координатортай, ийм яг веб дизайнертай, тэгээд одоо веб хийдэг мастертай тийм ийм яг баг бүрдүүлээд нэг маркетинг ажилтны цалингаа 5 хүн хөслөө гэдэг тийм өрөөт гаргаад яг үлдэж авдаг байхгүй. Тэгэхээр яг ерөнхийдөө нэг хүн гээл тэгээд 5 ийм өөр чиглэлийн хүн тэр компани дотор байж чинь тэгээ яг тэрийг яг хийж өгдөг л тэр. Зарим одоо компаниуд өөрсдөө ингээд сошиал медиагийн ийм баг бий болгоцсон байж болно шүү дээ. Тэгээд нөгөө хүн маань бас яг уу яг тэр чиглэлийн мэргэжлийн хүн биш болохоор яг нэг хүссэн хэмжээнд нь ажиллаж чаддгүй ч юм уу тийм хүн байвал одоо танах руу одоо нэг мэргэшүүлэгч гэдэг юм сургалтанд хамруулах юм уу та нар тийм хийх үү? Өгдөг өгдөг. Би яг бас хоёр нэг групп компанитай нэг 3 4 газартай бас нэг хувь хүмүүстэй бас нэг гэрээтэй ажилтдаг. Энэ болохоор консалтинг чиглэлээр яг цэвэр. Тэгээд тэр өөрсдөө багтай 7 хоногт нэг удаа очиад би төлхөө эхлээ гаргаад өгчин төлхөөн дагуу явж гэнэ үгүй гэдгийг хяндаг тийм. Тиймэрхүү байдлаар ингээд ажиллаж байгаа газрууд би энэ талаар бас нэлээд хэдэн байгууллагад одоо яг сонирхож эхэлж байна. Тэр зам одоо сонгуул төгснө шинж хувь хүмүүс нэлээд холбож эхэлж байна. За тэгэхээр бидний цагийг дуслаа гэд тэндээс найруулагч тохиод байна. Тэгэхээр бид өнөөдрийн маань мэдээллийн хөтөлбөр бол үндсэн 3 блокоор явж байгаа. Эхний блок бол хайлтын систем буюу одоо энэ сошиал медиа гэсэн бизнесийн чиглэлээр орж иж байгаа. Тэгээ хоёр дахь зочны маань ярилцлагын дөрөд өндөрлж байна. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч манай студид хүрэлцэн ирж ярилцлага өгсөн танд баярлалаа. Бид бас нэг л юм амлаад байгаа оролцож байгаа оролцогч нартай өнөөдөр ярьсан юм дараа хэсэг хугацааны дараа ямар үр дүнтэй болов? Та бүхэн маань бизнес нь хаа хүрч хөгжиж өгч тэ. Тэгэхээр бид бас нэг зарим нэг одоо эфирийн цагийг яг энэ одоо бизнесийг одоо хамгийн Монгол улсад хэрэгтэй байгаа бизнесийг хөгжүүлж байгаа энэ одоо залуучуудыг дэмжих одоо байдлаар зарцуулъя гэсэн бодолтой байгаа учраас эхнийхээ одоо хоёр ярилцлагын зочныг бол энэ чиглэлээр урьсан байгаамаа. За тэгэхээр өдрийн хөтөлбөр үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг бол сэтгүүлч Эрдэнэ хоёр хүргэнэ.